Хөдөө аж ахуйг сургуулийн мал эмнэлгийн сургуулийн дэргэд мал эмнэлэг шинээр байгуулахаар боллоо. Малын эмчээр суралцж байгаа оюутан залуусыг дадлагжуулахаас гадна мал эмнэлгийн үйлчилгээг агсан төвшөнд хүргэхэд чухал ач холбогдолтой их сургуулийн багш нар онцолж байна. Хөдөө аж ахуйн их сургуулийн мал эмнэлгийн сургуулийг жилд 120 гаруй оюутан төгсөж байна. Одоо энэ сургуулийг зорих залуус улам бүр нэмэгдэх болжээ. Тэднийг илүү сайн чадварлаг боловсон хүчин болгож бэлтгэхэд практик дадлага хамгийн чухал байгаа юм аа. Ер нь дэлхийн мал эмнэлгийн их сургуулиуд бол дэрэгтэй мал эмнэлэгтэй байдаг. Энэ мал эмнэлэгтэй байдгийн гол ач холбогдол бол төгсөн гарч байгаа одоо малын эмчтэрээ бол ур чадвар сайтай, одоо зах зээлийн эрэлт хэрэгцээ шаардлага нийцсэн тийм сайн одоо мэрэгчлүүдийг төгсөхөд бол онцгой ач холбогдолтой байдаг. За хөдөө аж ахуйн их сургууль дээр сүүлийн 5 жил нэг 204 төсөл хэрэгжиж байгаа. Энэ 4 төслийн нийт санхүүжилт 64 мөрч байна. Тэгэхээр энэ төслийн санхүүжилтүүд бол их сургуулиудын хоорондын хамтын ажиллагааны хүрээнд провинц руу төслөө бичээд тухайн олон улсын байгууллага руу хандаж одоо санхүүждэг. За эдний нэг төсөл бол өнөөдөр энэ мал эмнэлгийн эмнэлэг барих энэ мал эмнэлгийн сургууль судалгааны чадвар хөгжүүлэх төсөл байгаа. Шинэ мал эмнэлгийн байр барихад 10 гаруй тэрэм дүгүргийн хөрөнгө оруулалт шаардлагатай байсан. Үүнд бүгд найрамдах Солонгос улсын засгийн газраас дэмжлэг үзүүлж байгаа юм байна.